Манай сурвалжлагч уран чимэг Америк нэгдсэн улсаас мэдээр үллээ. Тэрээр Монгол улсаас Америк нэгдсэн улсад цугаа онцгой бүр ирэхэд элчин сайд отгон баяртай цахим ярилцлага хийсэн байна. Америк нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа болон тэнд очиод эргэж ирч чадахгүй байгаа иргэдийн талаарх дэлгэрэнгүй ярилцлагыг одоо үзүүлье. Өөрсдийнх нь боломжийн хэмжээнд бол чадах хэмжээнд авч байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй байна. Мэдээж хэрэг хамгийн эхний одоо санаа зовж байгаа асуудлууд эрүүл мэндийн асуудал. Өвчтөн хүмүүс нэлээд байна. Тэгэхээр зэрэг энд бол манай Монгол эмч эмнэлгийн ажилтнуудын холбооныхын тулд талархал илэрхийлжмээр байна. Энд бол энэ холбооныхнтай бид нар ярилцсны хүчинд энэ холбооны эмчнэр маань бол хүмүүст за эрүүл мэндийн зөвлөгөө өгөхөөс гадна бас таатгалтай холбоотой асуудлуудаар зөвлөгөө өгч ажиллаж байгаа. Энэ төр аялж яваад энд гаццсан таатгалгүй иргэдийн асуудал яригдсан ийм учраас бас бид нар Улаанбаатарт даатгалын компаниудтай ярилцж хагаад номын даатгал, хард даатгал хоёр бол Америкт байгаа эмчилгээнийхэн зардлыг бол даатгаж болно гэсэн. Ковидын одоо халдвар авсан хүний хувьд бол манай монголчууд бол нэгж байгаа. Халдвар авсан тохиолдолд бол Америкийн нэгдсэн улсад даатгалтай хүн бол үнгүй эмчилүүлнэ. Эдний эрүүл мэндийн сайдын мэдээлж байгаагаар бол ямарваа нэгэн даатгалгүй өөрхөн ковидын халдвар авсан байсан ч гэсэн тэр үеийг эмчлээд тэр эмчилгээнийх нь зардлын одоо засгийн газраас бас нөхөн авч болно гэсэн ийм заалт орсон гэж ойлгож байгаа. Хэрвээ бүр за энэ бол нөгөө хэвтэж эмчлүүлэх болж шүү дээ. За хоёрдугаарт энд одоо явж байгаа мөнгө төгрөхгүй болж байгаа хүмүүс байгаа тийм ээ. Ийм хүмүүсийг бол бид эндрийн мөнгийг бол Улаанбаатараас ямар нэгэн шимтгэлгүйгээр шилжүүлэх тохиолдсон юм гээд энд сандарч байгаа хүмүүс бол одоо гэр бүл хамаатан садантайгаа ярьж байгаа Монголоос ямар нэгэн шимтгэлгүйгээр одоо өөрснийхөө дэмжлэг болох мөнгөийг авах бол боломжтой. Энэ дашрамт хэлэхэд бол энэ гадаадд байгаа иргэдийн одоо иргэдэд хүн болгонд нь мөнгө өгөнч гэдэг юм уу одоо байрныхын мөнгөийг төлөнч гэдэг юм уу янз бүрийн юм цахим орчинд их явж байна. Төсөвд одоо тодтол хийхгүй бол урагдаад байх хэрэггүй гэдэг юм бас хэлчих зүйтэй. Чикаго хотод байгаа монголчууд манаас коронавирусын халдвар аваад бас гэртээ одоо эмчлүүлж байгаа. За мөн одоо Лос Анжелес хотдох монголчууд маань бас коронавирусын халдвар авсан гэж. Тэгэхээр танд ер нь энэ талаар ямар мэдээлэл байна вэ? Бид нар бол Монгол эмч эмчилгээ ажлын холбооноос бол тэр мэдээллийг бол авч байгаа. Гэтэл манай иргэд бол ойлгож байгаа. Охи эдний хуулийн дагуу бол одоо өвдсөн иргэн өөрийнхөө оршин суугаа статус хэрэгжлийн тухай мэдээлэл хувийн мэдээлэлээ бол өөрөө л өгөхгүй бол өөр урагдагч итгээд тэрийг авах боломжгүй элчин сайдын юм байдгүй эхнэр нөхрүүд нь авах боломжгүй гэдэг тийм өөрснөө мэдж байгаа. Тийм учраас Лос Анжелесд амьдарч байгаа тэр монгол иргэн бол өөр фейсбુક хаягаараа мэдээлэл хийсэн тэгээд тэрийг бол бид нар нотлогдсон тохиолдол гэж авч байгаа. Яг одоогийн байдлаар Монгол руу одоо буцах те хүсэлтээ илэрхийлсэн хичнээн хүн байна те тэднээс ер нь Монгол руу нисэн хүн байна уу 2577 иргэн нутгийн орondo буцъя гэсэн хүсэлтийг илэрхийлээд бидэнд өгсөн байна энэ 2577 хүний нэр улс одоо холбоот хаягийг бол бүгдийн улсын онцгой комисс явуулсан байгаа Вашингтонд 1480 Сан Францискод 618 Нью-Йоркт одоо 75 хүн тус тус хандсан юм байдалтай байгаа. Төрөөчөөс яваад эхэлсэн байгаа. За цаашдаа юу н дахин одоо нислэг төлөвлөж байгаа юу? Америкаас очиж байгаа иргэдийн үйл бол бүгдэрийн гин халдвар төвчин судлын үндэсний төвд тус гаргалж байгаа. Хөрөлдөлт халдвар авсан байх магадлалтай гэж үзээд тэгээд халдвар төвчин судлын үндэсний төв маань өөр 250 орттой тусгай тасгна. 20 амьсгалын аппараттай. Тийм болохоор зэрэг тэл нөхцөл байдлаас нилээх хамаарх баха гэж ингэж бодож байна. Оросын холбооны улсаас буцаж ирсэн оюутнууд бол олон өдөртөл нэг онгоцонд нэрцгээсэн. Тэгээд 37 хүүхдээс одоо 20 халдвар авчиад байж байгаа шүү дээ. Тийм учраас энэ бол бас эрсдэлтэй алхам шүү гэж хүүхдүүд ихэнх бас эрүүл мэндийг бодож ийм одоо алхмыг сонгороо гэж хэрэгдэд бас зөвлөх байна. Байдал нөхцөл энэ байдлаараа үргэлжлээд хэрвээ одоо Улаанбаатар тусгаарлах байрны боломж гараад эхлэх юм бол дараагийн нислэг хийх юм гэдэг. Би эргэлзэхгүй энэ зур цаг хугацааны хувьд тохондоо хэлэх боломж алга. Элчин сайдын яамны веб хуудас руу орохоор зэрэг тэн дээр элчин сайдын яамны мэдээллүүд гэж байна. Альч мэдээллийн дарсан гэсэн мэдээллийн төгсгөлд нь
Америкт үйл ажиллагаа явуулж байгаа 3 дипломатлогчийн газрын хаяг, утас, имейл, вебсайтууд нь бүгд байгаа. Тэгээд дипломатлогчийн газар болгоны арталд аль мужууд энэ аль мужуудыг хамарж байгаа юм байгаа. Одоо Лос Анжелес байгаа хүн бол Вашингтон руу бидний лөө уцастад хэрэггүй, Сан Францискод байгаа ерхий консулын газар руугаа холбогдоод тэндээ хүсэлтээ илэрхийлээд явах хэрэгтэй. А Нью-Йорк юм уу Нью-Джерсид байгаа хүмүүс бол Нью-Йоркийн байнгын төлөөлөгчийн газар руу холбогдоод тэнд хүсэлт илэрхийлээд явах ёстой гэдэг. Хэлий. А бид бол одоо 30 гаруй юу байнгын шуурхан мэдээлэл гаргачлаа. Монголд одоо энэ ковидын халдвартай холбоотой ямар ямар арга хэмжээнд авч яах вэ? Одоо ямар татваруудаас чөлөөлөгдөж яах вэ? Ямар зээлүүдийг хойшлуулж яах вэ гэсэн мэдээллүүд Америкийн нэгдсэн улсад ямар одоо арга хэмжээнд авч яах вэ? За эндээс одоо тохиолдол одоо Монгол иргэд энд байгаа Монгол иргэн маань бас боломжийн ашиглах болцоонууд юу байна гэсэн мэдээллүүд өгч байгаа. Визийн хугацаа дууссан хүмүүст одоо визээ сонгох холбоотууд за тэгээд одоо мөнгө төгрөг мөнгөтэйгаа хүмүүст бол визийн хурамчаас чөлөөлөгдөхөд яа холбогдох хэрэгтэй холболтууд за тэгэд төргөн шийдвэрлэх төргөлөөсхөд бол шаардлагатай холболтууд гэдэг бүх холболтуудыг бид нэр энэ дээр интернетийн холболтуудыг өгч явж байгаа гэдгийг бас зориуд хэлье. За тань маш их баярлаа. За их баярлаа. Тэгэд энийг үзэж байгаа үзэгчдэд хандаад одоо өөрсдийнхөө эрүүл мэндийг одоо сахин хамгаалах тал дээр онцгой анхаарал тавиарэ. Монголчууд байна бие биендээ туслаарай. Энэ одоо Америкийн нэгдсэн улс гэдэг бол бүхэл бүтэн учраас бидний гар хүрх газар байна, хүрхгүй газар бас байна гэдгийг бас ойлгож хүлээж аваарай. Тэгээд бид бол аль болох та бүхэнд тусламж дэмжлэг үзүүлэхээр ажиллаж байгаа шүү гэдэг. Яа, эрүүл ихийг хүсье.